орхон онг, хэрхэн томд төслийн техник эдийн засгийн үндэслэл зураг төслийг одоо боловсруулад төслийн байгууламжийн ажлыг эхлүүлнэ гэдэг. Энэ одоо 24 онд одоо техник эдийн засгийн үндэслэл ажлын зураг за ингээд хэрлэнгээс тус татах ажил за орхныг татах ажил бол одоо эхлээд явж явах хэвээр бид нар одоо югдгийн үйл ажиллагааныхын төлөвөө бид нар хийсэн байж байгаа. За харамсалтай нь одоо энэ хэрлэн том төслийн техник эдийн засгийн үнэлгээ хийгдэгвэ. Энэ одоо яагаад хийгдэгвэ? Хоёр дахь асуудал бид нар энэ орхон онг голын техник эдийн засгийн үнэлгээ хийгдсэн боловч ажил нь явагдаагүй. Явагдаагүй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо юу гэдгийг яг үйл ажиллагааны төлөвлөгөөний дагуу бол хийгдээд явчих хэвээр. Хийгдээд. Тэгээд энэ дээр манай байгаль орчны яам үнэхээр хариуцлахгүй айгүй хайхрамжгүй хандсан. Энийг одоо 4 жилийн хугацаанд бол энэ говийн бүсээ сонгогдсон гишүүд бол байнга л ярьсан. Бид нар одоо уул уурхайн бүтээгдэхүүнээ баяжуулаад боловсруулаад гаргая. Энд тэтгэврийн нэми, цалингаа нэмэгдүүлээ. Өндөр ашиг олъё гээл одоо байнга л ярьсан ш. Тэгээ энэ усны асуудлаа шийдээгүү. Тэгээ одоо говьд маш том баяжуулах үйлдвэрүүд ашиглалтанд орж байна. Монгол улсын энэ том төслүүдийн мега төслүүдийг эрен бэлэх юм бол хамгийн нэгдүгээр асуудал энэ усны асуудал байсан байхгүй юу? Усны асуудал. Одоо говь цөлжилт явагдаж байна. Гүний ус доошлж байна гэд. Тэгээ байгаль орчны яам энэ дээр цаашдаа ямар арга хэмжээ явьж байгаа юм? Яагаад энийг ийм өндөр хөвтэй 60 хөвтэй ингэ тавьчихваа? Би бол энэ 60 хөв биш энэ 30 хөвтэй байх хэрэгтэй гэж одоо өөрөө бодож энэ тайлан уншаа сууж байна. Тийм учраас энэ 60 хөвөө одоо яаж гаргаж тавьсан юм? Энэ ажил одоо эхэлсэн юм уу, эхлэх юм уу? Энэ мөнгө төргө нь одоо гадны дотны зээл тусламжаар л одоо хай. За. Байгаль орчны ажил жуулчлалын яам. Цогтгэрэл төрөнөр мөчийн дараа микрофон дээр очиод орхон өнг хэрлэн том төл. Энэ асуудлуудаар хариу өгнө. Нэгдүгээр нэгдсэн гишүүний асуултанд хариулъя. За Монгол хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө болон улсын хөгжлийн 1 жилийн төлөвлөгөөнд бол энэ орхон өнг ер нь бол хөхмөр төсөл гэж байгаа. Орхон өнг хэрлэн тоонд төслийг хэрэгжүүлэх ёстой гэдэг. За энийг бол үнэлгээ нь 60% гэж үнэлгээ, 30% гэж үнэлсэн байгаа. Яг их төвшин гишүүний хэлж байгаагаар бас тодорхой ажлууд хийгдсэн чинь яг үндсэн ажлууд нь хийгдэг байгаа. Тэгээ энэ дээр бол хоёр том үндсэн шалтгаан байгаа. Нэгдүгээр төсөв мөнгөний асуудал бол энэ дээр яригдсан нэлээдгүй хэмжээний хөрөнгө мөнгө шаардлагатай ажил. Хоёрдугаарт нь бас энэ дээр хилийн усны хилцээрийн асуудал бас өндөгддөг. Бүгдээрээ гадагшаа уурсалттай гол учраас энэ дээр бас хөрш орнуудтайгаа бас ярилцах ийм асуудал байдаг. За өнгөрсөн 2023 онд бол манай усны агентлаг байгаль орчны ажил жуулчлалын яам бас хөрш орнуудтайгаа хилийн усны хилцээрийн асуудлаар нийлээдгүй зүйлийг ярилцсан урагштай явж байгаа. За бид энэ дээр бол цаашдаа ер нь дотоодын уурсалттай голууд дээр төшигсэн энэ усны нөөцийг сайжруулах ийм төсөл арга хэмжээнүүд хэрэгжүүлэхээр бас төлөвлөд ажиллаж байгаа. Байгаль орчны яамч гэсэн тэр орхон онг техник эдийн засгийн үнэлгээ хийгдсэн байгаа шүү. Та эднийг 70 тэрэм дөрвний асуудал шийдэх юм бол энэ орхон онг төслийн асуудал бол усны одоо урсгалыг нэмэгдүүлэх асуудал бол шийдэгдэд явах бүрэн болцоо боломж нь нээгдсэн. Техник эдийн засгийн үнэлгээ нь хийгдсэн 1.5 тэрэм дөрвөр. Тэгээ энэ ажлуудаа л хийгээд явуул та. Мөнгөний шийдэлтэй. Их хэмжээний мөнгө биш шүү дээ. Тэр орхон онгийн асуудал дээр тэр жилийн усны хилцээртэй хамаагүй гол учраас шүү дээ. За орхон онг төслийн хувьд техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн байгаа. Гэхдээ техник эдийн засгийн үндэслэлийн хувьд бол бас тодорхой юмнуудыг тодруулах, сайжруулах шаардлагатай гэдэг ийм мэрэгжлийн хүмүүсийн бас зөвлөгөө байгаа. Ер нь бол энэ төслийг бас бид нэр төр хувийн хөшлийн түншлэлээр хэрэгжүүлэх боломжтой гэсэн бас хувилбарыг бид нар судалж байгаа. Хувийн хөшлийн зүгээс бас тодорхой саналуудыг бид нарт ирүүлсэн байгаа. Тэгээд олон бас хувилбартай шийдлүүд байгаа учраас тэндээс бас сонгоод хэрэгжүүлэх чиглэлээр бас ажиллана.